Let's go, Sola. Yes, I'm not so. Hoi! Arvo! Zivs again, bitch! Thank you.
Энэ хаваа сарваад байсан. Бид банк баланд гэж мэд. Тэнд харваач байна. Бидний таарч байна. Нөгөө самурай чинь ном сумтай байна. Сум биш байсан юм байлгүй дээ. Юуч биш бажи. Нэг холос ад нахаа шидэж. Ахич харамбал одоо давнаа чи. Нөгөө самурай чи нонсом ч ба. Сум нь хөрөлцөхгүй штэ. Унцэн гуу самурай. Нисэрсэн. Би сайн харна. Бидний хотоо сагнахаар шийдэж, ахич харамбал олоод ална сэрийг. Сум шунгинх шиг болсон. Юу ч алга да, мартаа наатгаа.
You. Ah!